Би яг 2020 оны 4 сарын 19-нд YouTube дээр хамгийн анх бичлэгээ тавьсан. Тэрнээс одоо 10 сар болсон байна. Сайн мэдхэн байна уу та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Миний TV тутай морил. Өнөөдрийнхээ дугаараар би ямар бичлэг хийх юм бэ гэхлээр ямар баг чиргэслэр бичлэгээ авдаг, а дээрэс нь бичлэгээ яаж янзлдаг талаар ер нь бол өөрийнхөө YouTube хуудсынхаа талаараас бичлэг авъя гэж бодсон. YouTube дээр маш их хүмүүс бичлэг авахыг бичлэг хийхийг хүсдэг байх гэж бодож байна. Хүмүүс ч гэсэн надаас бол маш их асуудаг. Одоо яаж бичлэгээ янзлдэн, ямар камера ашигладын, YouTube анх эхлэхдээ ер нь ямар хөө байсан бэ ч юм уу. Тиймэрхүү асуулт маш ихээр асуудаг. Тийм болохоор өнөөдөр би тэр бүгдэнд нь хариулъя гэж бодож байна. YouTube эхлэх сонирхолтой хүмүүс айгу хэрэгтэй мэдээлэл байж магадгүй. За хамгийн түрүүнд эхлэхдээ би ямар бага чиргэсэл ашигладаг гэдгээ хэлье. Canon J7X Mark II гэдэг камер ашигладаг. Гадуур дотор авч явахад саархан. Тэгээд ер нь бол нэг тийм хүнд биш учраас влог энэ төр хийх сонирхолтой хүмүүс бол айгүй дажгүй камер байх гэж бодож байна. Тийм ч сайн гэж бол хэлж чадахгүй. Угаасаа энэ камер нь өөрөө бичлэг авахд зориулагдаагүй, угаасаа зураг авахд зориулагдсан камер учраас цэнэг нь маш хурдан. Ер нь бол батарейг нь бол 2 юм уу, 3 ч юм уу гадар дотор явахдаа хэрэгтэйгээд тиймэрхүү батарей авцсан нь бол айгүй дээр юм шиг санагдсан. Гэхдээ би заримдаа бол утсаараа бичлэг хийждэг. YouTube бичлэг хийхэд бол заавал ингээд камера авах хэрэгтэй юм уу гэвэл ерөөсөө үгүй. Та яг одоо байгаа өөрийнхөө утсаараа бичлэг аваад янзлал YouTube дээр тавихад болно. Утсаараа бичлэг авал нэг иймэрхүү чанартай болตก. Ер нь тол болж байгаа гэдэг. Тэгээд ялангуяа бас iPhone-оор бичлэг авах юм бол бас арай илүү чанартай гарч магадгүй. За дараагаар нь болохоор камерны суурь хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. Хэрэг камер авах. Утас ч гэсэн бас ийм суурууд бас зөндөө байдаг. Ийм том суурь бас авч болно. Хамтхныг нь авсан. Тэгээд энэ ч гэсэн одоо ингэж эвдэрлэхөө зөв зөвөр байсаар л байна. Тэгэхээр би яг юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр заавал ингэж үнэтэй юм хэрэглэн гэдэг ах ерөөс шаардлага байхгүй шүү. Хамгийн хамтхныг нь худалдаж авдаг ч юм уу. Эсвэл зөвхөн ингэж санал дээрээ ингэж ном тавиад ингэ дээр нь камера тавиад ч тавьчих болно. За дараагийн зүйл бол би энийг айгуу чухал зүйл гэж бодож байна. Гэрэлтүүлэг айгуу чухал. Би бол яг одоо гэрэлтүүлэг ашигласан байна. Одоо тэгвэл би гэрэлтүүлэггүй бол би яг ямар харагдахыг хэлж өгье. За гэрэлтүүлэггүй бол би нэг ийм харагдана. Маш хямдаар авсан. Amazon-оос хамгийн хямд нэг 3 сэнийр авсан. Тэгэхээр хяттай их юм шиг байгаа. Гэтэ одоо хүртэл эвдрээгүй ингээ байж тань. Хамгийн сүүлийн зүйл нь байгаа. Тэр нь болохоор майк одоо энд ашигласан байна. Энэ яалцчихгүй нөгөө дууны чанар нь бас арай илүү сайн болд юм билэ. Гэтэ заавал анханасаа майк авах шаардлагагүй. Би ч гэсэн анхныхаа бичлэгүүдээр ерөөсөө майк ашигладаггүй байсан. Гэтэ бас тэрүүгээрээ бас би яаж жоохон шүүмжлэл авч ирсэн. Ингээд ерөөсөө яриач сонсогдохгүй байна гэд. Майктай бас зайшгүй хамт байдаг чухал зүйл нь ийм рекордер хэрэгтэй. Хэрвээ ийм рекордер авмааргүй байвал утасныхаа рекордерыг ашиглаж болно. Нөгөө voice recorder гэдэг шүү дээ. Тэрнтэйгээ одоо ингэж жижигхэн майкаа ингэс залгаад. За миний хэрэгэлдэг багаж хэрэгслүүд бол ингээл болоо. Тэгвэл одоо би тэр авсан бичлэгээ яаж янзлт юм бэ гэдгийн талаар ярьцгаая. За би болохоор Apple Final Cut Pro гэдэг програм ашигладаг. Тэгэхээр энэ програмыг бол нэлээд олон YouTube-рууд ашигладаг. Бараг киноч хийчихээр тийм програм. За тэгвэл би одоо та хэдтэй яаж одоо бичлэгээ янзлдаг талаар багсаах ингэж харуулаад явъя. За өнөөдрийнхэн дугаараар би ямар бичлэг. За өнөөдрийнхэн дугаараар би ямар бичлэг хийх юм бэ гэхлээр за та хэд тарсан баг би ингэж их ер нь бол гацаж ярьдаг. Тэгээд одоо саний хэсгийг хасъя. Энд ингэ ямар нэг эффект оруулах гэх юм бол энэ хажуу талаас энэ дээр дараад тэгээд энэ дээр ямар нэг ийм эффект оруулж болно. Миний туртай оруулах туртай эффект гэх юм бол энэ camcorder гэдэг ийм эффект байгаа. Энийг энэ дээр аваачаад ингэдэг ийм эффект. За сайн бацхан гоо та ийм эффекттэй болгож болно. Энд дээрээ би одоо subtitle үгүй гэж бодъё. Title гэдэг дээр ороод доошлуулад custom гэдэг дээр энэ дээр ордог. Энийг энэ дээр авчираад ингээд тэгэд энийг доош авчираад одоо ингээд цагаан дээр цагаан болохоор сайн харагдахгүй байх тийм болохоор доошлуулж агаад онлайн нэр нь хар олгож болно. Ингээд өчгөн бол бас харагдаж байна.
Эсвэл энийгээ зүгээр саньныг шигэ аутлайн өгөхгүйгээр байлгаж байгаа юм өнгө нэмээд өчн хар өнгө. Ийм болгоод нэг иймэрхүү маягаар бас subtitle хийж болно. Music enter дээр ороод ингээд за энийг сонглоо гэж бодоход энэ дээрээ ингээд ороод дуугаа ингээд өчнө. Мэдээлэл. Бичгэн дээрээ зураг оруулахын тулд болохоор за ямар нэгэн зураг байна уу? Надаа энэ зургаас өөр зураг алга. Тэгэхээр энийг ингээмчлэгэн дээр оруулъя. Тэг юм бол зөв л ингээд саньхийн бичлэгийн дээр ингэж оруулаад. Тэгэл иймэрхүү маягаар л болгодог. Тэгээ бичлэгийн анслахдаа би бол дор хаяж нэг бичлэгэн дотор 6-аас 7 цаг зарцуулдаг. Ингээд 10 минутын бичлэг оруулахын тулд би дор хаяж 6-аас 7 цаг оруулдаг гэсэн. Бичлэг эдитлэн гэдэг бол миний хувьд бол бас нэлээд том хүндрэлтэй ажлууд энийг. Гэхдээ би өөрөө тэрэндээ дуртай болохоор зүгээр хийдэг л дээ. Гэхдээ заримдаа бол бас ядрах үе бас байдаг. Гэхдээ энэ програм нь болохоор жоохон үнэтэй. 3 маа хэдэн сэнгэр авч ирсэн баг. Монголоор би тэгтээ энийг хэлгээ жоохон эмээ гэдэг. Би яг 800 мянгаар авч ирсэн. Тийм болохоор эхлээд бол зүгээр одоо үнгүү байдаг тийм бичлэг янзлдаг аппликейшн ч юм уу тийм програмаар янзлахад болно. Заавал үнэтэй гэх шаардлага бас байхгүй. Миний мэдхээр бол одоо Apple ашигладаг бол Apple дотор одоо iMovie гэсэн тийм бас бичлэг янзлдаг програм байдаг. Утасны аппликейшн гэх юм бол Viva Video байж болж байна. Өөр эсвэл зүгээр App Store-оос видео edit гэж хайх юм бол бас зөндөө олон бичлэг янзлдаг аппликейшнууд гарч ирэх баг. За дараагийн миний хийдэг зүйл бол thumbnail хийх. Бичлэгний зураг гэх юм уу? Утсан дээр аппликейшнаар thumbnail хийдэг. Яаж хийхээ харуулъя. За эхлээд им PicsArt гэдэг аппликейшн ашигладаг. За энэ зургийг сонгоё гэж бодъё. Тэгэх юм бол за энэ дээрээ би нэг хүрээ үүсгэе. Draw гэдэг рүү ороод эндээс ороод ингээд ямар дүрсээр зурхаа сонгоод тэгээд ингээд brush гэдэг рүү ороод за би энэ зүрхийг сонгож тийм үү зүрх чирэх юм за энийг сонгоч энэгээр ингээд бас ингэж болно ийм зураг оруулаа гэж бодоход зүгээр ингээд дээр нь ингээд өгтөгч юм. За ингэж болоо. За дараа нь болохоор энэ дээрээ би үг бичиж гэж бодъё. Тэгэх юм бол энэ Fonto гэдэг аппликейшн ашиглаад тэгэд бичих газраа ингэж add text хий. Энд дээрээс font entry сонгоод тэнгэрс арай амар юм. Тэгээ curve гэсэн нэрээ ингэж дарахаар ингэж энэ зүг хөдлөөд өгдөг. Ингэж хэсэглэх юм тий. Нил болон. Тэгээд аппликейшн ирсэн юм чинь би бас YouTube-д бас маш чухал одоо хэрэгтэй аппликейшнийг танилцуулъя. YouTube Studio гэдэг аппликейшн байгаа. За энэ нь болохоор яг YouTube хийдэг хүн болгонд байдаг аппликейшн гэж хэлж болно. Views нь хэрэг явж гэн, хүмүүс ямар ямар комент бичиж гэн гэдгийг илүү наривчилж харах боломжтой. Тэдэн наснаас тэдэн насны хооронд хүмүүс илүү их үзэж гэн, эрэгтэй хүмүүс их үзэж гэн, эмэгтэй хүмүүс их үзэж гэн гэдэг тэрийг ингэж илүү наривчлж детальчж харахыг хүсчихвэл энэ YouTube Studio гэдэг аппликейшнийг бол ашиглах хэрэгтэй. Угаасаа YouTube хийдэг хүн болгоо ашиглаж байгаа шүү. Нэрэ шүү. За би бол ингэж л бичлэгээ хийдэг. Тэгээ таа тэгээч гэсэн би YouTube хийхийг хүсчихвэл заавал хийж эхлэсэй гэж хүсчээ. Би бүр ингэж ахлах сургалтайхаасаа эхэлж ингэж хүсдэг байсан. Гэтэл ерөөсөө зориг хүрэхгүй, алхмаач хийхгүй, зөвхөн дотроо бодоод ч юм уу эсвэл ярьсаар л хийх гэж бодсон учраас ингэж өөртөө өгсөн амлалтаа биелүүлэхийн тулд ингэж хийхийг хүсээ. Тэдээс нь би өөртөө ихтэй болохын тулд бас YouTube эхэлсэн болохоор анхандаа бол үнэхээр зориг шаардсан. Бүр ингэж баг уйлах гал ингэж гэл гар салганаа тэл бүр хүн үзгүүд байсан хамаагүй зүгээр л би энэ зүйлийг хий гэж шийдсэн юм чинь зүгээр би энэ YouTube-д бичлэгээ оруулсан тэгэл болоо гэж бодоод бас өөрийгөө тайлхруулдаг байсан. Нэг тийм амар YouTuber болоогүй ч гэсэн зүгээр өөрийнхөө хэмжээнд бас хөөрхөн явж байгаа гэж өөрийгөө дүгнэж байгаа. YouTube эхлэхээсээ өмнөөс өөрийнхөө хийхийг хүсэж байгаа юмнуудаа бас бүгдийн дэвтэр дээр нэг бүрчлэн бичээ тийм листэ бас гаргачих хэрэгтэй. Би угаасаа л амьдрал ганцхан юу хиймээр байгаа түүнийг хийх хэвээр дараа нь ингээд харамсахгүй тул өгшөрсөн ч гэсэн ингээд YouTube-д ингээд устгахгүй л байсаар л байх болно. Залуу насныхаа ингээд бүх дурсамжаа public-д ингээд байршуулсан байх юм бол бас дараа нь үзэхэд
бас сонирхолтой л байх бах тий. Тэгээд за нэг иймэрхүү байна. Тэгээд өнөөдрийн бичлэгт хамт байсан та бүгдэндээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баярлалаа. Cause I just wanna talk to you.